Оройн түрүү үзэгчтэй MBC-ний усан мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Замын тэмдэглэгийг эвдэж зүйтгэхгүй байхыг анхаарууллаа. Лодод дамбын солон өгүүлэлгээр хэлэл цөлөг зохион байгууллаа. Яралтай түргэн тусламжийн утсанд шаардлагагүй дуудлага ихээр ирж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Увс азтай төрийн өвчтөд хувьцаат компани олон улсын болон улсын чанартай 683 км замыг хариуцсан ажилтдаг бөгөөд өнгөрсөн өдрүүдэд Улаангомоос Наранбулаг сонгон чиглэлийн автозамын цас цэвэрлэх ажлыг зохион байгууллаа. Увс азтай төрийн өвчтөд хувьцаат компани олон улсын болон улсын чанартай 683 км замыг хариуцсан ажилтдаг бөгөөд Улаангом ховд, Улаангом хандгаат, Улаангом цагаануур, Улаангом Наранбулаг сонгон зэрэг 4 чиглэлийн автозам засварын ажил хийж жолооч нарын аюулгүй зорчих нөхцөл боломжийг бүрдүүлэн ажиллаж байна. Тухайлбал өнгөрсөн өдрүүдэд Увс азтай төрийн өвчтөд хувьцаат компани ажилчид Наранбулаг сонгон чиглэлийн улсын чанартай автозамын нэгтэрсэн цасыг цэвэрлэх ажлыг зохион байгуулсан байна. За бид Азаа компани захирал хэдэн болтой уулзж байна. Энэ Азаа гэдэг чинь ямар учиртай өгөөнийг эхлээд тайлбарлах вэ? За Азаа гэдэг нь болохоор автозам засвар арчилт гэсэн үг. Тэгээ манайх чинь энэ Увс Азаа, Говьалтай Азаа, Ховд Азаа гэдэг ингээд бүх төрийн байгууллагууд нь болохоор компаниуд нь болохоор бүгдээр аймгийнхаа нэршилтэй Азаа гэж явдаг. Говьалтай Азаа, Увс Азаа, Ховд Азаа гэх. Төрийн өмчөд хувьцаат компани. Төрийн өмчөд хувьцаат компани гэсэн үг. 100% төрийн өмчөд компани байна. Тий. Өөрөөр төрийн мэдлэх гэсэн үг. Төрийн мэдлэх. За тэгэхээр одоо яг энэ Увс Азаа компани хариуцдаг одоо объектуудын тухай энэ хичнээн километр зам яаж одоо харьяаж ажилтдгийн тухай өдөгчд тавчхан тайлбарлах. За. Манай компани улсын буюу олон улсын буюу улсын чанартай 683 км зам хариуцсан ажилтдаг. За ингээд 683 км замаас 4 чиглэлийн зам байгаа. За энэ Улаангом ховд чиглэл, Улаангом хандгаат чиглэл, Улаангом цагаануур чиглэл, Улаангом Наранбулаг сонгон чиглэл гэдэг. Ингээд 4 чиглэлийн зам хариуцсан ажилтдаг. За энэ жилийн хувьд одоо танай компани ололт амжилт хэр зэрэг байна вэ? Тухай ярих уу? За энэ жилийн хувьд бол бид нар бол одоо зам тээврийн хөгжлийн яамнаас бид нарт бол эхлээд ингээд одоо энэ жил ийм засвар ажлын ажил хийх шаардлагатай гэсэн бид нар зураг гаргаад төсвөө хийгээд явуулдаг. За тэр зураг төсвийн дагуу манай зам тээврийн хөгжлийн яамнаас хяналтын инженерүүд ирээд үзээд за энийг хийх юм байна, энийг хийхгүй юм байна, энийг хийх гэдгийг газар дээр нь үзэж шалгаад төсөвтэй тулгаад тэгээд зөвшөөрсөн үндсэн дээр зам тээврийн хөгжлийн яамнаас өдөрт нөгөө төсвөө хуваарлж өгдөг. Тэгээд яг тэр төсвөө хуваарлсан мөнгөнд тааруулаад бид нар засвар арчилтын ажлыг хийгээд зурагтайгийн, фото зурагтайгийн, төсөвтэйг ингээд ямарваа гүйцэтгэлийн бичээ явуулдаг. Тэр гүйцэтгэлийн хянаад тэгээд зам тээврийн яам дээр хянагдаад, хөгжлийн төв дээр хянагдаад тэгээд сангийн яам руу ороод явуулаад тэгээд сангийн яамнаас санхүүжилтөнд орж ирдэг. Зөв. Одоо түргний гүүр, энэ хойдлын урт гүүр гээл том гүүрүүд засварт орлоо штэ. Тэгээд одоо хуучин одоо 30 гаруй жил болсон одоо түргэн манай Улаангом цаглын зам ч юм уу цоорхоо хагархааг ингээл бөглөөл таглал сүүлийн одоо 3 4 жилд бол амжилттай ажиллаж байгаа юм шиг надад харагдсан штэ зүгээр хөндлөнгийн үзэгчнүүдэр гэхвэл. Тийм. Бид нар бол яг тийм л да ер нь одоо манай хариуцж байгаа замаас хамгийн өндөр насжилттай нь бол Улаангом хандгаат чиглэлийн зам. Энэ зам бол эхлээд тавигдсан зам нь бараг 32 жил болж байгаа зам байгаа. Сүүлийнх нь 30 жил болж байгаа зам байгаа. Бараг манай аймагт хэрэггүй Монгол улсын хэмжээнд бараг хамгийн өндөр настай зам байх. Тэгээд энэ яг зөвхөн тухайн үед бол чанартай тавигдсан юм байлаа. Түүнээс одоо сүүлийн замд 30 жил болсон зам бол ингэж байна гэж байхгүй. Тэгээд тийм учраас бид нар бол хойд талынхаа замд бол цав, цоорхоо, нөхөөс энтрийг бол маш их хийж явж байгаа. Тэгээ манайх бол одоо ямар 100% бол асфальт бетон хочлолтой замаар холбогдлаа. Улаанбаатартай. Тэгээ сая өнгөрсөн 10 сард манай зам тээврийн хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга сайдын туслахын тэр ирээд ингээд нээлттэйгээ явсан. Одоо бид нар энэ 100% асфальтын Улаанбаатар хоттой нийслэлтэйгээ 100% асфальтын замаар холбогдсон. Бидэнд бөгөөд манай улсын ард түмэнд бол маш сайн хэрэг болж байгаа. Ер нь бол одоо зам дагаад хөгжил гихчээр
аливаа одоо энэ бетон байгуулалтын ажилчны замаас шалтгаалж аль болох ер нь бетон байгуулалт хурдснаа гэсэн үг л дээ тийм ээ. Тий. Тэгээд одоо ингээд ер нь бол энэ 100% ингээд асфальтын замтай боллоо. За тэгээд дээр нь энд гэлэхэд энэ асфальтын замыг зөвхөн энэ Азаа компани юу гэм шиг тийм ээ ашиглал дэм шиг хүмүүс ойлгоод байгаа. Бид нар засдаг зам бол 100% төрийн өмч. Тэгэхээр энэ ард нийт иргэд бүгдээр л энэ замын бүрэн бүтэн байдлын төлөөлөл анхаарч хүн бүхэн л санаа тавьж ажилламаар байгаа байхгүй. Одоо ингээд тэмдгийн хулгай авчин за ингээд машины чиргүүл энэ төр эвдрээ санаанд болгоомжгүйгээр ингээд зам зураад ингээд механик гэмтэл гаргачихна. За хэрэг зам дээр бас тиймэрхүү янз бүрийн тийм тохиолдол ирнэ. Манай компанид болно аймгийн замын цагдаа магдаад бол мэдчих ёстой байхгүй ер нь бол тийм ээ. Энд ийм дугаартай машин ингэж яа нэвдэж яа тэгж яа энд нөхөр хулгай тэмдэг хулгайлж яа гэдэг ингээд бас мэдчих юм байгаа. За бид энэ замын тэмдэг хулгайлах, зам дээр дугуй шатаах гээл гэмтлүүдийг хөндлөнгийн тийм гэмтлүүд их гарч штэ. Энэ дээр яаж зэмцүүлэх болох штэ та. Энтэй бол хүн болгоно одоо тэмцэх шаардлагатайгаа. Одоо энэ зам бол ерөнхийдөө бол та бидний ах トゥ амраг саднуудын хөдөөнөөс ирсэн одоо энэ замыг хаана юу байгаа гэдгийг одоо яг тойл одоо дэвтэр дээр ингээд одоо юу шиг одоо тайлбарлаж явах хэрэгтэй юм баггүй замын тэмдэглэгээ түн гэдэг юмнууд. Энийг л одоо хайрлж хамгаалж хулгайд алдахгүй байх. Талаас л бүгдээрээ мэдээлэл өгч тэр цаг тухайн үед нь анхаарал хандуулж ажиллах шаардлагатай байгаамаа. Замын тэмдгийн хулгайлна гэдэг шиг хүний амь хорлож байгаатай ялгаагүй гэж би боддоо шүү. Бараг тийм шүү. Амь хорлож байгаа л гэсэн нэг баг. Тэр чинь тухайн замыг мэдээлж явах хэрэгтэй юм гэдэг мэдээлэл юмыг алгуулгаж яана л гэсэн үг л да. Энэ урагшаа 18 чиглэлийн замд нүүрсний машинуудын хог бас шууд замын хажууд нүүрсний хогийг хайчдаг. Тэр улан дэгж болохгүй юм бол яг тэр зөвшөөрсөн тийм цэг дээр нь очил хайж явах хэрэгтэй. Нүүрсний машинууд нүүрснийхээ хогийг их хайдаг. Тэгэхээр нүүрсний машин барьдаг жолооч нарт одоо та нар одоо бити асгаач гэж гуйж байгаа юм байна тийм ээ. Тий одоо хамаагүй зам дээр бити ингээ хогоо асгаж байгаарай л гэж хэлмээр. Улс азаа төрөвчд хувьцаат компани нь олон улсын болон улсын чанартай авто замд засвар хийх шаардлага гарсан тохиолдолд тухайн замын зураг зам тээвэр хөгжлийн яам руу явуулж зам тээвэр хөгжлийн яамнаас төсөв батлагдсан сангийн яамнаас санхүүжилт орж ирсний дараа төсвөлсөн мөнгөөр авто зам засварын арчилтын ажлыг хийдэг байна. Мөн тус компани нь замын тэмдэглэгийг замуудад байршуулна иргэд жолооч нарын аюулгүй зорчих боломжийг бий болгоно ажилдаг. Сайнны хажуугаар сар гихчээр замын тэмдэглэгийг эвдэж сүйтгэх авч хаях хулгайлах зэрэг тохиолдолд сүүлийн үед гарах болсонтой холбоотойгоор тус компани зүгээс хяналт тавина ажиллаж байна. Хэрвээ замын тэмдэглэгийг эвдэж сүйтгэж хулгайлж байгаа иргэн жолооч нарыг харсан хүмүүс цагдаагийн газар болон Улс азаа төрөө өмчт хувьцаат компанид хандаж мэдээлэл өгөхийг анхаарууллаа. Дараагийн мэдээ. Увс аймгийн улсын тэргүүний ерөнхий боловсролын 1-р цогцлбороос сургуулийн Монгол хэл уран зохиолын багш Дүншиг багштай 7-гийн Е ангийн хамт олон төрийн сойрхолд зохиолж Чадраавалын лодоо дамбын солонго гүйлгээр эцгийгтэй хамтран хилэлцүүлэг зохион байгууллаа. Улсын тэргүүний ерөнхий боловсролын 1-р цогцлбороос сургууль хүүхдийг хөгжүүлэх тал дээр анхаарна олон төрлийн арга хэмжээг санаачлан зохион байгуулдаг. Тухайлбал өнөөдөр Монгол хэл уран зохиолын багш Дүншиг багштай математик англи хэлний гүнзгийрүүлсэн сургалтад 7-гийн Е ангийн хамт олон төрийн сойрхолд Чадраавалын лодоо дамбын солонго өгүүлэлгээр эцэг эхтэйгээ хамтран хилэлцүүлэг зохион байгууллаа. Улсын тэргүүний цогцлбор 1-р сургуулийн математик англи хэлний гүнзгийрүүлсэн сургалтад 7-гийн Е ангийн анги удирдсан багш Монгол хэл уран зохиолын багш Дүншиг багшийн одоо хүсэлтээр 7-гийн Е ангийнхан дэрж номын хилэлцүүлгийн үйл ажиллагааг одоо эцэгчүүдийн төлөөлөл болгон зохион байгууллаа. Тэгэхээр өнөөдрийн одоо номын хилэлцүүлгээр зохиолч лодоо дамбын солонго нэртэй өгүүлэлгийг одоо сурагчид маань уншиж танилцсан эцэгчүүдтэйгээ хамтран номын хилэлцүүлгийг хийсэн юм аа. Тэгэхээр лодоо дамб зохиолч маань 1960 гаруй оны 60-аад оны үед одоо энэ зохиолыг бичсэн. Тэгэхээр энэ солонго зохиолоор бол хүүхдийн одоо хүмүүжилт эргээр одоо нөлөөлөх үс. За ахуй ёс заншилтайгаа амьдралдаа их ойрхон ахас дээдсээ хүндэлдэг амьдралд хөдөлмөр их чухал үүрэгтэй. За үүнээс гадна зохиолын гол баатар солонго бие баатар эдгээр маань бол нөгөө хайр сэтгэлийн холбоотой нэгнийг хайрлж хүндлэх. За
хайрлж хүндлснээр эргээд хаагцах, салах тийм ээ. Энэ асуудлыг олгол одоо байдлаар харуулсан ийм зохиол байна. Тэгэхээр энэ зохиолоос энэ 7-гийн Е-ийн сурагчид маань 2-оос одоо 3 удаа давтан уншиж өөрсдөө энэ зохиолоор одоо бүтээл одоо туурвсан ийм сайхан арга хэмжээ болж одоо өнгөрч байна. Тэгэхээр сурагчид маань маш их, хүүхдүүд маань маш их ойлгодог болсон байна. Үүнийг эргэцүүлж боддог болсон байна. За энэ зохиолоос маш их ухаарлыг авсан тухайгаа өөртөө бид нартай бас илэн талангуй ярилцаж хэлэлцүүл маань сайхан болж байна. Тэгэхээр одоо энэ нийгмийн хөгжлөд байгаа цахим ертөнц маань бүх юм л цахим хэрэглээнд тулгуурласан хүн болгоны хүүхэд багчууд эцэг их гэлтгүй бүгдээрээ цахим ертөнцид байж идэг. Орой одоо ажлын бус цагаар, хичээлийн бус цагаар цахим ертөнцид дурлах, цахим ертөнцид байх хүмүүсийн тоо бол байнгын л одоо нэмэгцэр байна тийм ээ. Тэгэхээр энэ үедээ сурагч багчуудыг одоо сурагчдыг энэ уран зохиолын номыг шимтэн унших, уран зохиолын номоос ухаарл авах, одоо энэс сурч хүмүүжих энэ эрхэм одоо зүйлийг сурталчлан таниулж байгаа одоо 1-р сургуулийн Монгол хэл уран зохиолын заа гаргын нийтлэлийн ахлагч Дүншиг багштай их баяр талархаж байгаа. Эдний анги бол ер нь бусад хүүхдүүдийг ботход маш хэмжээний цаг хугацааг одоо англи хэл, математикийн анги юундаа сургалтанд зарцуулдаг хэдий ч хажуугаар нь ном чимтэн дурлах, номын санд ном унших, бүх нийтээр унших, номын жагсаалтын даваа номоо унших, эргээд энэ тэгээ хилжүүлэх зохион байгуулах, уншиж ойлгосноо эргээд багштай тайлбарлах, сурагчид эцэгчүүдэд тайлбарлах үйлдвэрлэж байнгын зохион байгуулалт учраас эдний ангиар бас бахархаж байгаа. Тэгээд нийт эцэгчүүдтэй сурагчид багш нартай энэ номд хүүхдүүдийг одоо дагуулan дуурайн одоо сургах энэ ажилд нь хэрхэн амжилтыг хүсье. 20 дугаар зууны нэгт зохиол Чадралын лододомб Монгол ёс заншил бие биенээ хүндлэх, хайрлах, ахуй амьдралын цомыг солонго өгүүлэхтэй шингээсэн байдаг. Хэлэлцүүлгийн хүрээнд сурагчид солонго өгүүлэхээс юу мэдэж ойлгосноо эцэг их багштай тайлгнасан юм а. Би энэ хичээлээр ингээд нэг манай Монгол ёс заншил ямар хүчтэй гэдгийг бас ямар хүчтэй гэдгийг ойлгосон. Бас манай улс одоо Монгол ёс заншлаа алдж байгаа. Тэгээд дээр үед манай улсын хүүхдүүд их бэртэй, сайн сэтгэлтэй хүүхдүүд гэсэн бол одоо ааштай хүүхдүүд байгаа. Тэгээд Монгол ёс заншлаа алдж болохгүй гэдгийг ойлгосон. Бид нэр энэ интернет орчноос ингээд мэдлэгийг тэр болгоно авч чаддгүй. Харин энэ ийм зохиол номноос мэдлэгийг бүрэн авч чаддаг. Бид нар бас нэг дэлхийн гайхамшигүүдэд тэр болгоно очиж чадахгүй. Тэгээд номноос бол бүрэн тэр гайхамшигуд очсон мэт ойлголтыг авч чаддаг. Манай ингээд ном уншихаар ингээд номын тэмдэглэл хийж байгаа. Тэр номын тэмдэглэл дээр одоо ингээд 7-р ангид унших зохиол, өөрийнхөө уншсан зохиол гэх мэт зүйлсийг бичээд ухаарл, сэтгэгдэл, гол дүрүүд гэх мэт зүйлийг хийж байгаа. Тэгээ ухаалаг утсаар бол ингээд мэдээлэл авахд нүдний хараанд муу, биеийн эрүүл мэндэд муу, тэгээд номноос мэдээлэл авахд сайн гэж ингээд хэлмээр байна. За энэ хичээлээр бол миний хувьд бол одоо жишээ Монгол ёс заншил болон хүмүүн хүнтэйгээ харьцах соёл гэх мэтийг сурсан. Одоо жишээ нь хүнээс юм авахтаа гараа тосох гэх мэт. Бас дээрэс нь одоо бусдыг ингэж үдэж гаргаж угтах гэх мэт зүйл бол сурсан. За ном гэдэг бол үнэхээр гайхамшигтай зүйлс юм. Номын нэг хэсгээс бол олон төрлийн ингээд санаа тийм зүйлс одоо ухаарлыг авч чаддаг байгаа. Тэгэхээр миний хувьд бол ном унших их дуртай. Ер нь тэгэл цаг зав гарвал тэгэл өдөр ч гэсэн нэг 30 минут 10 минут ном уншсан. Тэгээд өдөр болгон ном уншснаар бол миний мэдлэгийн улам тэлдэг гэж өөрөө боддог. Тэгээд бусдад бас уриалахад бол ядаж ингээл байнга биш ч гэсэн ядаж 7 хоногт нэг удаа, сард нэг удаа ч гэсэн номын санд суугаад нэг ном ингээд аваад уншаад байх юм бол жилийн дараа тодорхой хугацааны дараа маш их мэдлэгтэй болно. Тийм учраас та бүхэн номтой нөхөрлөж ном уншиж байгаарай гэж уриалж байна. Миний бодлоор бол энэ лодо дам гэдэг зохиолч энэхүү өгүүлгээр одоо бусдын хүнлэг Монгол ёс заншлаас суралцахаас зүдийгөө одоо жишээ нь ингээд хамт байхад ингээ хэдийгээр
нэг хайрлаж хүндэлдэггүй ч гэсэн яг ингээд явахт нь ингэж өгүүлдэг тэрийг ингэж бас ухааруулж яг ингээд бусдыг явахт нь ингэж хайрлахгүй хажууд нь байхдаа бас ингэж хайрлаж хүндэлж байгаараа гэсэн санааг илэрхийлсэн гэж бодож байна. Бид нар ч ингээл олон цагаар хичээл орно тэрэг завт ингээл хөвчлэн багш нараа ордог. Тэгээд ингээд яагаад эцгийн ичнэр бооржуулдаг юм бол өөр хүмүүс оржуулдаг юм болоо гэж бод. Тэгээд өнөөдрийн номын хилцүүлгээрээ бол ингээд манай ангийн энэ хүүхдийн ингээд ээж орж байгаа нь бол бид нар тасны төрлөөр сонирхолтой байгаа. Сурагчдын дунд зохиолын хэлэлцүүлэг зохион байгуулснаар сурагчид бусдын өмнө өөрийгөө илэрхийлэх чадвартай суралцахаас гадна үзэл бодолтой тууштай байх, зохион найруулан бичих чадвартай суралцах давуу талтай юм а. Өчигдөр 15 цагийн үед 10-аас 12 насны 5 хүүхэд тээврийн хэрэгсэлж олоод нь замын хөдөлгөөнд оролцсон зөрчлийг тээврийн цагдаагийн албаны албан агч илрүүлсэн байна. Энэ талаар тээврийн цагдаагийн албанаас тодруулахад тээврийн хэрэгсэл болон 5 хүүхдийг манай албан дээр авч ирсэн байгаа. Тээврийн хэрэгслийг журамлаж хүүхдийг эцэг их асран хамгаалагчид хүлээлгэж өгсөн байна. Эцэг их асран хамгаалагчид хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулж тээврийн хэрэгслийг хэдэн настайгаас жолоодох болох талаар болон осол гарвал ямар хор хөнөөлтөйг хэлж өгч ойлгож байхыг зөвсөн юм а. Хүн ам орон сууцны тоолгын Баяулгын аймгийн комисс ээлжид хуралдаанаа өчигдөр зохион байгууллаа. Хуралдаанаар үндэсний статистикийн хорооны хүн ам нийгмийн статистикийн газрын дарга тоолгын улсын комиссийн нарийн бичгийн дарга амар бол цаашид хийх үйл ажиллагааны талаар аймгийн тоолгын комиссд мэдээлэл өгсөн юм. Мөн улсын тоолгын комиссээс аймгийн дарга нарт өгсөн үүрэг даалгаврын биелэлтийг хангаж тоолгыг өндөр зохион байгуулалтаар явуулахыг санууллаа. Монгол Улсын хүн ам орон сууцны улсын ээлжид тоолго 2020 оны 1-р сарын 9-өөс 15-ны хооронд орон даяар нэгэн зэрэг явагдана. Уг тоолгыг явуулснаар засаг захиргааны анхан шатны нэгжийн төвшөнд ард түмнийхээ аж байдлыг өрх гэр бүрээр нь тодорхойлж өнгөрсөн 10 жилийн ололт амжилтыг дүгнэх, эрх жилүүдийн бодлого хөтөлбөрийг төлөвлөх суурь мэдээллийг бий болгох юм гэж үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Хүнсний бүтээгдэхүүн худалдаж авахдаа хадгалах хугацаа дуусаагүй эсхийг шалгах, сав баглаа буудлын бүрэн бүтэн байдлыг анхаарах, мах загас, шууд зэрэг түүхий бүтээгдэхүүнийг шууд хэрэглэдэг бусад бэлэн бүтээгдэхүүнээс тусад нь авч явах, хөлдөөс нь хөргөсний хүнд худалдаж авсан бол аль болох богино хугацаанд хөлдөөгч хөргөчөндөө хийх хэрэгтэй гэдгийг аймгийн мэргэжлийн элтийн газраас иргэдэд хандна харуулж байна. Хэрвээ хүнсний түүхий бүтээгдэхүүн хэрэглэх хугацаа хэтэрсэн, сав баглаа буудлын урагдж гэмтсэн, лаадалсан бүтээгдэхүүнээс савн зэвэрсэн, хонхоож цохигдсон, хийдүүлж тагн төвс дарахад хотолцож байвал худалдаж авахгүй байхыг санууллаа. Мөн өндөгний хальсыг нэмгэрч өнгө нь өөрчлөгдсөн, хагарч цуурсан, гадна талан бохирдсон шилэнд савлсан бүтээгдэхүүнд булингор тундас хөгц үүссэн байвал авахаас татгалзах хэрэгтэй гэж байна. Зах худалдааны төв дэлгүүрт худалдаалж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүд муудаж чанар аюулгүй байдал нь алдагдсан байвал аймгийн мэргэжлийн элтийн газрын улсын байцаагчдад болон 7045 2288 утсанд мэдээлэл өгч шуурхай шалгуулах хэрэгтэй. Шинэ жилийн баяр ойрцсон энэ өдрүүдэд өөрийнхөө болон гэр бүлийнхээ гишүүдийн амнаас эрүүл мэндэд анхаарч хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа аюулгүй эсхийг сайтар шалгах хэрэгтэй. Аймгийн мэргэжлийн элтийн газрын улсын байцаагч дэлгэрмаа зөвлөж байна. Энэ сарын 2-оос 3-нд хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 10 дугаар хуралдаанаар бүтэн онцгой хүүхдэд жилд нэг удаа 500 сая төгрөгийн урамшуул болохоор шийдвэрлээ. Тодорхойлбол аймгийн хэмжээнд байгаа 79 бүтэн онцгой хүүхдэд жил бүрийн 6 дугаар сарын 1-нд 250 сая төгрөгийн тэтгэлэг олгодог байсан бол 2020 оноос эхлэн 500 сая төгрөг болгож нэмэгдүүлээ. Анх 2013 онд тухайн үеийн аймгийн засаг дарга байсан эцгийн төсвөр нь хөх толгой хадгаламжийг санаачлан бүтэн онцгой хүүхдэд өмнө хагас онцгой хүүхдэд 50 сая төгрөгийн хадгаламжийг нээж жил бүрийн 6 дугаар сарын 1-нд олгож ирсэн юм. Тэрээр 2016 онд бүтэн онцгой хүүхдэд жилд нэг удаа олгодог мөнгөнд дүнг 200 сая болгож өсгсөн бөгөөд энэ нь сүүлийн 3 жилд 50 сая төгрөгөөр нэмэгдэж тасралтгүй олгогдсоор ирсэн байдаг. Аймгийн хэмжээнд 1679 хагас онцгой хүүхэд байгаа бөгөөд тэдэнд жил бүрийн 6 дугаар сарын 1-нд 50 сая төгрөгийг урамшуул болгоно олгож байна.
Төв суурин газрын хүн амын махны хангамжийг нэмэгдүүлэх зорилготой өвлийн эцэс махны өргөдсөн худалдан Яарамгийн зам дагуу байрлах, Сансар нарны зам дагуу байрлах саруул худалдааны төв, Чингис зочид үйлдлийн эсрэг талд байрлах Sky их дэлгүүрт энэ сарын 5-наас 20-ны хооронд үргэлжлэн өргөдсөн худалдаагаар иргэд өвлийн хэрэгцээний маха зах зээлийн үнээс 500-аас 1000 төгрөгөөр хэмт худалдан авах боломжтой. Өргөдсөн худалдаагаар эрүүл ахуйн үндэслэх шинжилгээнд хамрагдсан, уламжлалт аргаар шаардлага хангасан мал нэдлгааны зэгт бэлтгэсэн мах малын дайвар бүтээгдэхүүнийг дундын зүйчлэгшгүй үнээр худалдан авах юм. Өргөдсөн худалдаанд булган, доронговь, төв, өмнө говь, говьалта, завхан, хөвсгөл, скватер, уус, ховд, өвөр хангаал зэрэг 11 аймгийн малчид оролцож байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас гаргасан судалгаагаар өнгөрөх 9-р сарын байдлаар бэлчээрт 84.2 сая толгой мал байгаагаас 16.5 саяыг хэрэгцээлэх 67.7 сая малыг үйлжүүлэх тооцоо гарсан байна. Дараагийн мэдээ Хүйтний улирал ихсэнтэй хологдуулан аймгийн нэгдсэн эмнэлгийн яралтай түргэн тусламжийн 103 дуудлагын утсанд ханиад томоотой холбоотой хүүхдийн дуудлага ихээр ирэх болсон байна. Сүүлийн 7 хоногийн хугацаанд 150 иргэнд яралтай түргэн тусламжийн үйлчилгээг үзүүлжээ. Яралтай түргэн тусламжийн төвийн үйл ажиллагаа ачаалал багтаа хэвийн үйл ажиллагаагаа явуулж байна. Сүүлийн үед ирж байгаа дуудлагын зөнхлөх тохиолдлыг ханиад томоотой холбоотой хүүхдийн дуудлага эзэлсэн байна. Эрүүл мэндийн тухай хуулинд зааснаар ухаангүй байдал, зүрх судасны дутмагшил болон жирэмслэлтэй холбоотой амнаас нь аюулд тулгарсан бүх төрлийн цус алдалт, цээж хэвлийн хүчтэй өвдөлт, боор шээсний замын хурц дутмагшил, бүх төрлийн хордлого, нийгэмд аюултай үйлдэл хийж болзошгүй, сэтгцэн эмгэг, осол гэмтэл, автосол, төлөнхий зэрэг өвчнүүдийн үед яралтай түргэн тусламж авах шаардлагатай гэж заасан байдаг. Гэтэл иргэд энэ талаарх ойлголт дутмаг байгаагаас үр дүнгүй болон шаардлагагүй дуудлага ихээр өгч байгаа нь эргээд хүний амнастай холбоотой яралтай дуудлаганд цагаалдаж очих эрсдлийг дагуулж байгаа талаар аймгийн нэгдсэн эмнэлгийн яралтай түргэн тусламжийн тасгийн их эмч оролцтмаа хэлсэн юм а. Ийм байдлаар 103-ын дуудлагууд ер нь харьцангуй тогтвортой байгаа. Сүүлийн зохилж байгаа дуудлага гэвэл хүүхдийн өвчлөл багаар жоохон нэмэгдэж байгаа. Хүүхдийн өвчлөлтөр дотроо ханиад том нэмэгдэх шинжтэй байна. Бусдаар бол арай гайгүй. Одоо халтурч унсан гэмтлийн талаарх дуудлагууд бол ерөнхийдөө ирэхгүй ганц нэг ирсэн ч юм уу тийм тохиолдлууд байна. За ард иргэд анхааруулж хэлэхэд ямар дуудлага бас их ирж байна гэхээр шаардлагагүй дуудлага бас нэлээд ирдэг. Энэ дотроо ямар дуудлага байна вэ гэхээр гэрээ хаягаа нэгдүгээр буруу хандуурч хэлсэн тохиолдол байгаа. Очихоор хаягн дээрээ байдгүй. Хаяг нь буруу болохоор одоо нөгөө дуудлага өгсөн утсаар нь эргэж залахаар тэр утсан дээрээ байдаггүй. Тийм тохиолдлууд бас байгаа. Зарим нэг тохиолдол бас тариа хэлхий гэсэн дуудлага ирдэг. Одоо 103-д бид нар нөгөө яаралтай түргэн тусламжийн бас үйлчилгээ явуулж байгаа учраас бас тийм тариа марыг бид яг яаралтай шаардлагатай хүнд бол хийгдэг байгаа. Нөгөө орой нэмчилгээ, гэрээр имчилгээ хийлгэж байгаа хүмүүс бас заримдаа тийм дуудлагууд байгаа. Аль болох боломжоор одоо энэ манай түргэн гэрээр одоо хувьд одоо имчилгээ хийдэг байгууллагууд бас нэгдсэн байна шүү дээ. Сувилгын тусламж үйлчилгээ явуулдаг. Эмчийн заалтаа бол хийж өгдөг сувилгын тусламж үйлчилгээний байгууллагууд байгаа. Хувийн эмнэлгүүд бас байгаа тийм ээ. Эмчийн заалтаар хийдэг. Аль эсвэл болохгүй бол та эм тариагаа авчираа 103 дээр ч гэсэн ирээд хийлгүүлж болно. Энэ тал дээр та нар бас нэлээд анхаараарай гэж хэлмээр байна. Хоёрдугаар дараагийн дугаард бол дуудлагын бас нэг шаардлагагүй дуудлага нь юу байдаг вэ гэхээр хаягаа андуурхаас гадна очиход өвчтөн маань өвдөж байгаа зовёроо энэ хэлээрээ хэр зовиргүй байдаг ч юм уу тий. Түүн өвдөж байгаа болцсон юм аа. Одоо ингэж байгаа маа одоо тайван байна ч юм уу тий. Өмнө ганц нэг өвдөсөн тийм зовир яаралтай биш тий. Тийм зовироос бас өгөх шаардлага байдаг. Тийм дуудлаган дээр бид нэр явж гинтийн шаардлагатай төрөх ихийн ч юм уу те хүчс алдсан эсвэл ухаангойгоо амьд тэнцэн үеийн дуудлагууд ирдэг. Энэ үедээ бид нэр бас нөгөө дуудлаганд бас амжиж очихгүй байх тийм хоцорч очих тийм тохиолдол мэрсээр гарч байгаа. Тэгээ ард иргэдэд анхааруулж хэлэхэд дуудлага аль болох тодорхой сувилагчтай гэрийнхээ хаягийг маш тодорхой өгмөр байна. Тэгээ тодорхой өгсөний үндсэн дээр яг өөрийнхөө өгсөн дуудлагынхаа тэр дугаар дээрээ байвал маш зүгээр байдаг. Жолооч нь бас гэрийн хаягийг асууж очдог тохиолдол байгаа шүү. Нэгдсэн эмнэлгийн 103 түргэн тусламжийн дуудлагын утсанд сүүлийн 7 хоногт 150 гаруй дуудлага ирсэн байна. Ирсэн дуудлагын ихэнх хувийг халуурсан ханиалгасан хүүхдийн дуудлага эзлэж байгаа бөгөөд мөн зүрх судас артерийн даралт ихсэлтэй холбоотой дуудлагууд ч мэрсээр ирэх болсон байна. Өдөрт яралтай түргэн тусламжийн 103 утсанд 20 орчим дуудлага ирж байна. Сүүлийн 7 хоногт бол нийт нэг 150 гаруй иргэдэд үйлчилсэн байна. Энд юунд тохиолдож байхаар оройн заагаар хүүхдийн өвчл бол нэлээд илүү байдаг. За хоёрдугаарт болохоор хавдрын өвчтэй хүмүүс маань бас дуудлага айгүй өгдөг байгаа. Эдгээр маань болохоор яхаа би зовир ихтэй, шаналгаа ихтэй хүмүүс бол бид нар бол тусламж үйлчилгээ үзүүлдэг. Одоо ийм дуудлагууд бол
зохиолдог байж байгаа. Бусдаар бол 3-4-р жагсах юм бол зүрхний өвчлөлт даралт ихсэлт 3-р тоож ирдэг. 4-р бол хөвлийгээр өвцөн шалтгаан тодорхойгүй өвдөлтүүд ирдэг. Хоол уусруулах замынх юм уу эсвэл бусад үр дүнлэнтэй бөөршөөс ялруулах замын өвчлөлүүд бас ингээд 4-р байранд жагсаж орж ирдэг байна. Анхааруулж үзэхэд бага насны хүүхдүүд бол дуудлага одоо мэрсэр бага ихсэж байгаа маань болохоор хүүтэнтэй холбоотой байгаа юм. Хүүтэнтэй холбоотойгоор хүүхд чинь ханаад томоо хурж байгаа бол цэцэрлэгтээ явуулахгүй байх ч юм уу те. Эмчилгээгээ гэрээр авах, эмчид заавал ирж үзүүлэх шаардлагатай байна. Гэрээр дур мэдэж эмчилгээ хийснээс болоо хүүхдийн ханаад томоо улам хөндрөх ч юм уу тийм шалтгаан гарч байгаа. Тэрнээс болоод бас эмнэлэгт хэвдэг хүүхдүүдийн тоогоос үнэхээр ихсэж байгаа. Тийм учраас аль болох эмчтэртэй ирж үзүүлээд эмчилгээ зөвлөгөө авмаар байна. Хэрвээ үнэхээр хүүхд чинь өвдөд ханаад томоо ихссэн бол цэцэрлэгт явуулахгүй байхыг зөвлөж байгаа. Цэцэрлэгт яваад нөгөө хүүхд ханааттай хүүхд цэцэрлэгт явах бусд найзуудаа ангийн хүүхдүүдэд тараах ч юм уу тийм тохиолдол гарч байгаа. Бас мэрсэр салхин цэцгийн дуудлага бас ирж байгаа. Салхин цэцэг ганц нэг цэцэрлэгүүдэд ганц нэгээр тохиолдож байгаа учраас салхин цэцэг өвчнөөс утсан сэргийлэх болго хүүхдийн дахлаажуултыг бас сайжруулмаар байна. Бас ямар нэгэн тууралт ч юм уу цэврийтэй тууралт, аль нэг улаан өнгийн тууралт гарсан тохиолдолд заавал гэрээр авчир 103 дээр авчиж үзүүлмээр байна. Эмчил үзүүдээ салхин цэцэг бол хөл хороо тогтоох хэрэгтэй тийм ээ. Гэртээ хүүхдээ асрах хэрэгтэй, хүүхдэд гэрийн эмчилгээ зөвлөнө. За заримдаа салхин цэцэг хүүхдүүд тэрийг мэдэхгүй ангидаа яваад ангийнхандаа бас тараах тийм тохиолдлууд бас гардаг. Иргэд яаралтай түргэн тусламжийн төвд хандахтаа өвчтний биеийн байдлыг зөв үнэлэн түргэн тусламжийн утсанд мэдээлэл хүргэхдээ бөгөөд гэрийн хаяг байршлаа тодорхойлж эмч эмнэлгийн ажилтнуудыг хөндлөн зайлшгүй шаардлагатай үед 103 тусгай дугаарт дуудлага өгөхийг анхаарууллаа. Мөн хөтний улирал эхлэж байгаа энэ цаг үед эцэгчүүд бага насны хүүхдэд тавих анхаарал халамжаа сайжруулж илчлэх сайтай хоол ундаар дархлааг нь дэмжих, дулаан уцслах, өвчлсөн тохиолдолд дур мэдэн нэмжлэхгүй байх шаардлагатай тохиолдолд яаралтай түргэн тусламжийн төв болон өрхийн эмнэлэгт хандахыг эмч мэргэжилтэн зөвлөж байна.